Оны бүгд найрамдах Герман улсын Ханс Зайлийн сангийн Монгол дахь төлөөлөгчийн газраас эрхлэн Монгол улсын хууль зүйн дотоод хэргийн яам Монголын үндэсний олон нийтийн радиотой хамтран явуулдаг хууль зүйн сурчилгааны шин төвчөө нэвтрүүлгийг сонсогчдын хүсэлтээр подкаст хэлбэрт хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид Монгол улсын иргэний хуулийн талаар ярилцсан. Энэ хууль нь иргэд байгууллагын хооронд үүсэх эдийн болон эдийн бус баялагтай холбоотой асуудлыг зохицуулдаг хууль юм. За, Монгол улсын иргэний хууль нь иргэд байгууллагын хооронд үүсэх эдийн болон эдийн бус баялагтай холбоотой харилцааг зохицуулдаг. А иргэний хууль нь гэрээ хэлцэл хийх, оюуны үнд цэвэл бүтээх, бусдад гэм хор учруулах, үндэслэлгүйгээр эдиймс олж авах, эзэмших зэрэг тохиолдлыг зохицуулдаг. Иргэний хуульд зааснаар Монгол улсын иргэн өөрийн үйлдэлээр өөртөө эд хөрөнгийн эрх олж авах үүрэг хүлээх чадвар нь насанд хүрснээр буюу 18 наснаас бий болно гэж заасан байдаг. Иргэд байгууллагууд эд хөрөнгийн эрх үүргийг үүсгэх, өөрчлөх, бас шилжүүлэх, дуусгуур болох зорилгоор хүсэл зорилгоо илэрхийлсэн тохиролцоог хэлцэл гэж нэрлэнэ. Хэлцлийн хамгийн түгээмэл хэрэглэгддэг хэлбэр нь гэрээ юм. Өнөөдөр бид гэрээ хэлцлийг эрхэн байгуулах, за хуульд заасан ямар ямар шаардлага байдгийг, хэлцлийн үндсэн дээр үүссэн үүргийг хэрхэн биелүүлэх талаар ярилцаж байна. А, би нэг юм хуульчаас асуух гэсэн юм аа. Би 4 жилийн өмнө нэг хүнд 2 сая төгрөг 10% хүүтэй 3 сараар зээлүүлээд одоо бол авч чадахгүй байгаа юм аа. Удаа дараалан нэгсэн боловч өгөхгүй байна. Би одоо шүүхэд хандах боломж байгаа болов? Тэгэхээр та мөнгө зээлэхдээ бичгээр гэрээ байгуулсан уу? Танд хүн байсан болохоор амар л тохиролцсон юм. За, ийм байна тэгэхээр. Иргэний хуульд аливаа гэрээ хэлцэл байгуулах үүргийн гүйцэтгэлийг тооцохдоо хөн хэлц хугацаа гэсэн ойлголтыг хэрэглэдэг. А хөн хэлц хугацаа гэдэг нь таны эрх зөрчигдсэн тохиолдолд шүүх арбитрт хандан эрхээ хамгаалуулах боломжтой хугацаа юм. Энэ хугацааны хэтэрсэн тохиолдолд шүүх таны гомдол нэхэмжлийг хүлээн авч шийдвэрлэхгүй гэсэн үг. Хуйланд бол хөн хэлц хугацаа өнгөрсөн бол үүрэг гүйцэтгэгч үүрэг гүйцэтгэхээс татгалзах хэрэгтэй. Үүрэг гүйцэтгэгч нь хөн хэлц хугацаа өнгөрсөн болохыг мэдээгүй байхдаа үүргээ гүйцэтгсэн бол гүйцэтгсэн үүргээ буцааж шаардах эрхгүй гэж заасан байдаг. Хуйлд зааснаар хөн хэлцэх ерөнхий хугацаа 10 жил байна гэж заасан боловч гэрээ тусвард бол одоо хөн хэлцэх тусгай хугацаа бол үйлчилдэг. За, тухайлах юм бол 1-дүгээрт гэрээний үүрэгтэй холбоотой шаардлага гаргах хөн хэлцэх хугацаа 3 жил. 2-дүгээрт үл хөдлөх эд хөрөнгөтэй холбоотой гэрээний үүрэгтэй шаардлага гаргах хөн хэлцэх хугацаа нь 6 жил байна гэж заасан байдаг. А 3-т нь тогтсон хугацааны туршид гүйцэтгэх үүрэгтэй холбоотой шаардлага гаргах хөн хэлцэх хугацааг 3 жил, а 4-т нь бусдын эд хөрөнгөнд гэм хор учруулснаас үүсэх үүрэгтэй холбоотой шаардлага гаргах хөн хэлцэх хугацаа 5 жил байна гэж заасан байдаг. А бас нэг юм асууя. Хөн хэлцэх хугацаа өнгөрсөн тохиолдолд хэрхэн эрхээ хамгаалуулах вэ? За, таны асуултанд хөргөжлүүлээд хариулъя. Мөн шүүх арбитрийн зүгээс хөн хэлцэх хугацаа өнгөрснийг хүндэтгэн үзэх шалтгаантай гэж үзэх юм бол энэ хугацааг сэргээж зөрчигдсэн эрхийг хамгаалж уулдаг. Хүндэтгэн үзэх шалтгаантай байснаас хөн хэлцэх хугацааг хэтрүүлснээ тухайн гомдол гаргагч шүүх арбитрт нотлох үүрэгтэй гэсэн үг юм л да. А нэг зүйл асууя. Манайгч 2 жилийн өмнө нэг компанид төгслийн ажил хийж эхэлсэн юм а. Тэгсэн одоо хүртэл нөгөө компанид цалингаа өгөөгүй. За, ихч маань өөрөө 1 жилийн өмнөөс одоо нэг гадагшаа сургууль соёл суралцахаар явцсан байгаа болохоор нөгөө шүүхэд хандаж чадахгүй байгаа. Тэгээ энэ тохиолдлыг одоо шийдвэрлэх боломжтой болов уу? Иргэний хувьд зааснаар өөрөө бичлэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй тохиолдолд өөрийн нэрийн өмнөөс эдлэг эрхээ төлөөлөгчдөө шилжүүлэн гүйцэтгүүлж болно гэж заасан байдаг. А гэрээ хэлцлийгч төлөөлөгчөөр дамжуулан хийж болдог. Төлөөлөгчийн бүрэн эрх хуулийн дагуу буюу одоо итгэмжлийн үндсэн дээр үүснэ. Итгэмжлэл гэдэг нь тухайн хүн өөрийн эрхээ төлөөлөгчтэй шилжүүлж байгаа талаарх бичгээр гаргасан зөвшөөрөл юм. Итгэмжлэл олгохдоо заавал бичгээр үлдэж бас нотариотоор батлуулах ёстой байдаг. За, таны асуулсан тохиолдолд бол одоо таны эгчээ цэцгээ өөрийн нэрийн өмнөөс шүүхэд нэхэмжлэл гаргаж шийдвэрлүүлэх бүрэн эрхээ гэр бүлийнхэндээ юм уу? Эсвэл одоо танд итгэмжлэл болгон хийлгэж болох юм.
гадаад улсад зугаа тохиолдолд бол тухайн улсад Монгол улсаас зугаа элчин сайдын яамд очиж итгэмжлэлээ гэрчлүүлээд явуулдаг. Төлөөлөгч хүн итгэмжлэлээр ирэх болгосон үйл ажиллагааг биечлэн гүйцэтгэх үүрэгтэй. Тэрүүн та нөгөө үйл хөдлөх хөрөнгө гэж ярьлаа шүү дээ. Энэ юу гэсэн үг вэ? Үйл хөдлөх хөрөнгө гэж байгаа бол хөдлөх хөрөнгө гэж бас байж таархан дээ. Тэгэхэд яагаад ингэж ялгаж үздэг бол? Аливаа этгээдийн эзэмшилд байгаа EDMC-ийг эд хөрөнгө гэдэг. Эд хөрөнгө нь үл хөдлөх, хөдлөх эд хөрөнгө гэсэн хоёр төрөлтэй байдаг. Газар болон газраас салгамагц зориултын дагуу ашиглаж үл болох EDMS үл хөдлөх эд хөрөнгөд хамаардаг. Харин үл хөдлөх эд хөрөнгөнд газар, хашаа, байшин, орон сууц зэргийг газраас салгамагц зориултаа алдах эд хөрөнгийг хамаарулдаг. Харин бусад EDMS хөдлөх эд хөрөнгөнд хамаардаг. Мөн эдийн бус хөрөнгө гэж ойлголт бас байдаг. Энэ нь эзэмшигт этгээдтэй ашиг өгөх эсвэл бусдаас шаардах эрх олгох эрх буюу шаардлага оюуны үнц зүйл нь эдийн бус хөрөнгөнд хамаарна гэж заасан байна. Манай улсын хууль тогтоомжоор үл хөдлөх эд хөрөнгө буюу газар, хашаа, байшин, заавс орон сууц зэрэг газраас салгамагц зориултаа алдах эд хөрөнгийг улсын бүртгэлд заавал бүртгүүлэхийг шаарддаг. Харин эдгээрээс бусад хөдлөх эд хөрөнгийг хууль болон гэрээнд тусгасан нөхцөлд улсын бүртгэлд бүртгүүлдэг. Хамгийн гол зүйл бол та эд хөрөнгөө улсын бүртгэлд бүртгүүлж гэрчилгээ авснараа та эд хөрөнгийнхөө хууль ёсны өмчлөгч нь эзэмшигч нь мөн болохоо хууль ёсоор баталгаажуулж байгаа. Таны эрх зөрчигдсэн тохиолдолд хуулиар хамгаалагдана гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Манай улсад эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийг нийслэл, дүүрэг, аймагуудын улсын бүртгэлийн элтэст хийдэг. Мөн иргэний хувьд зааснаар үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой гэрээ хэлэлцэл байгуулахдаа заавал бичгийн хэлбэрээр хийнэ. Заавал нотариатаар батлуулж үл хөдлөх хөрөнгийн бүртгэлийн газарт энэ гэрээ хэлэлцлээ бүртгүүлсэн байхыг хуулиар шаарддаг юм л да. Нэг асуулт асуух гээд байгаа хөө. Гэрээ хэлэлцэл хууль заасан журмаар хийгээгүй болов хүчингүй байдаг гэсэн. Хууль зааснаар ямар шаардлага хангасан байх ёстой гэдэг юм бэ? Гэрээ хэлэлцлийг хуульд заасан хэлбэр, завгараар гэрээ байгуулагч талуудын хүсэл зоригийг бүрэн илэрхийлсэн сайн дурын үндсэндээр Монгол улсын хууль журам зөрчөөгүй байдлаар эрхцэн бүрэн хариуцлага хүлээх чадвартай 18 насанд хүрсэн хүн хийсэн байх ёстой. Хуульд зааснаар дараах гэрээ хэлэлцэл хүчин төгөлдрүүлсэн байна. Энэнд бол одоо хэд хэдэн зүйл байгаа. Нэгдүгээрт нь хууль зөрчсөн буюу нийтээр хүлээн зөвшөөрсөн зан суртахууны хин хэмжээнд харшилсан гэрээ хэлэлцэл. Хоёрдугаарт дүр үзүүлэн хийсэн гэрээ хэлэлцэл. Гуравт өөр гэрээ хэлэлцлийг халахвчлах зорилгоор хийсэн гэрээ хэлэлцэл. Дөрөвт нь үнэн санаанаасаа бус хөнгөмсгөр хандаж түүнийг илэрнэ гэж урдаас тооцож тодорхой хүсэл зориг илэрхийлэн хийсэн гэрээ хэлэлцэл. Тавдугаарт эрхцээний чадамжгүй буюу насанд хүрээгүй этгээдийн хийсэн гэрээ хэлэлцэл. Зургаат нь сэтгцийн өвчний улмаас өөрийн үлдлийн учир холбогдлыг ойлгохгүй, өөрийгөө зөв удирдах чадахгүй болсон иргэн эрхцээний бүрэн чадамжгүй гэж албан ёсоор тооцогдоогүй байхдаа хийсэн гэрээ хэлэлцэл. Долоот нь эрхцээний бүрэн чадамжтай этгээд үлдлийнхээ учир холбогдлыг ойлгох чадваргүй болсон буюу сэтгцийн төр зүрийн саатлд орсон үед илэрхийлсэн гэрээ хэлэлцэл. 8 дугаарт нь хуулиар тогтоосон хэлбэрийг зөрчсөн зохих этгээдийн зөвшөөрөлгүй хийсэн гэрээ хэлэлцэл. 9 дугаарт нь хуулийн этгээд үйл ажиллагааныхаа үндсэн зорилгыг зөрчиж хийсэн гэрээ хэлэлцэл. 10-т нь дээр дурдсан хүчин төгөлдөр бус гэрээ хэлэлцлийн үндсэн дээр хийсэн бусад гэрээ хэлэлцэл хуулийн хүчин төгөлдөр бус байна гэж хуульд заасан байдаг юм л да. Бас сонирхогч этгээд хүчин төгөлдөр бус гэрээ хэлэлцлийн үр дагаврыг арилгуулахар шаардаж болно. Энэ тохиолдолд гэрээ хэлэлцэл хийсэн талууд нь энэ гэрээ хэлэлцлээр шилжүүлсэн бүх зүйлээ харилцан буцааж өгөх боломжгүй бол үнийг нь төлөх үүрэгтэй байдаг. Би нэг зүйл асуусан юм аа. Би хүнд мөнгө зээлдүүлээд тэгээ нөгөө хүн тэгээ гэрээгээр биш амар тохиролцсон. Бид хоёрын болохоор тохиролцсон зээлийн нэг сарын хүн 10% гээд хэрвээ зээлээ төлөхгүй хугацаанаас нэвтрүүлэх юм бол бас 10% торгуультай гэж тохиролцоод тэгээд нөгөө хүмүүс маань мөнгөө хугацаанд нь төлөөгүй, хүүгэж төлөөгүй 6 сараас хэтрүүлэхээр нь би шүүхт хандсан юм аа. Шүүхт хандаад би зээлсэн мөнгөө торгуультай нь бас хамт авах гэж бодсон ч
шүүхэс шийдвэрлэхдээ миний торгуулыг хүүтэнд бас тооцоогүй, зөвхөн үндсэн зээлсэн мөнгө маань барагдуулна гэж шийдвэр гаргасан. Энэ ямар учиртай юм болоо? Тэгэхээр иргэний хуульд гэрээгээр хүлээсэн үүргийн гүйцэтгэлийг хангах нэмэлт аргуудыг зөвшөөрсөн байдаг. А эдгээр аргууд нь дараах 6 төрөлтэй байдаг. За, 1-дүгээрт нь анз, 2-дүгээрт нь дэнчин, 3-т нь баталгаа, 4-т нь барьцаа, 5-т нь баталндаалт, 6-т нь үүргийн гүйцэтгэлийг хангуулахар эд хөрөнгө өмчлөгчдөө шилжүүлэх гэрээ буюу пидуци гэсэн төрөлтэй байдаг. Эдгээрээс хамгийн түгээмэл хэрэглэгддэг нь анз юм. Хүлээсэн үүргээ гүйцэтгээгүй буюу цохиосоор гүйцэтгээгүй тал хууль болон гэрээнд зааснаар нөгөө талдаа төлөх ёстой мөнгөн төлбөрийг анз гэж нэрлэж байгаа. Анз нь торгуул, алдан гэсэн төрөлтэй байдаг. Үүргээ гүйцэтгээгүй, цохиосоор гүйцэтгээгүй тал нь төлөхөөр хууль болон гэрээнд урьдчилан тодорхой хэмжээгээр заасан. Эсвэл гүйцэтгээгүй, цохиосоор гүйцэтгээгүй үүргийн үнийн дүнгийн тодорхой хувиар тогтоосон анзыг торгуул гэж нэрлэдэг. Хууль болон гэрээнд заасан хугацаа хэтрүүлсэн тал нь хоног тутамд гүйцэтгээгүй үүргийн үнийн дүнгийн 0.5%-аас хэтрэхгүй хэмжээгээр төлөхөөр тогтоосон анзыг алдан гэж нэрлэдэг. Хуульд өөрөөр заагаагүй бол анзын гэрээг заавал бичгээр хийхээр заасан байдаг. Анзын нийт дүн гүйцэтгээгүй үүргийн үнийн дүнгийн 50%-аас хэтэрч болохгүй гэж хуульд заасан байдаг л да. За, таны асуулсан тохиолдолд бол одоо та анз буюу торгуул төлөхөөр тохирсон боловч үүнийг хууль заасан хэлбрээр буюу бичгээр байгуулаагүй болохоор одоо шүүхээс торгуулыг тооцоогүй юм байна. Зээлэн гэрээний хувьд хүү ахбар бол энэ гэрээг заавал бичгээр хийх ёстой байдаг. А энэ тохиолдолд бичгээр тохироогүй бол хүү ах эрхээ алдах эрсдэлтэй байдаг тул заавал бичгээр гэрээ байгуулж явахыг та бүхэнд зөвлөж байна.